Яг л. Төшөө өнөөдөр Storogоос авсан хамгийн сонирхолтой 3 зүйлээ таад танилцуулах гад хуваалцах гад ирсэн байна. За миний хамгийн ихний юм болохоор энэ камер Insta360X3 гэдэг нэртэй камер. Тэгээд экшн төрлийн 360 градусаар бүх талаа бичдэг. Тэгээд 4K 60 фрейм. Тэр үзүүлэлтүүд ямар ч сан энийг YouTube-ээр анх удаа гадаад явах гээд тэгээд аяллаа одоо нэг гоё влог бичлэг тэгээд нэг гоё нөгөө дурсамжийн юмнуудаа ингээд энэ дээр бичигээд энэ камерыг Storogоос авч ирсэн. Тэгээд энэ камер чинь тэр үед сая 400-500 мянган илүү. Тэгээд битүү нэг нэмэлт багцтай авсан чинь сая хэдэн суу гээд сая 500 идсэн баха. Тэгээд энэ ингээд сунчдаг, ингээд өөрийгөө ингээд бичдэг байхгүй. Өөрийгөө бичсэн ч бол өөр хүмүүсийг бичлэн ямар ч бичгээр бүх талаа зэрэг бичдэг. Тэгээд 360 камер. Тэгээд энэ амар сонирхолтой. Дараагийн юм нь болохоор энэ байна. Энэ болохоор DualSense гэдэг PlayStation 5 контроллерны гадуур үйдэг одоо юм эрдсэн кейс ахгүй. Тэгэд энэ яг надад хэрэгтэйсэн бэ гэхээр ингээд тоглохоор гарнаас ингээд гулгаад ч юм удаан тоглохоор гар хөлдрөө мултрах гэдэг байхгүй. Тэгээд дээрэс нь ингээд барьцсан ингээд удаан тоглож өгч авахгүй юм шиг. Тэгээд энэ болохоор ингээд зөөлдөг. Тэгээд дээрэс нь эрдсэн болохоор ингээд гулгдаг. Нэг гараагаа ингэж юм гэхэд бол зүгээр л гэсэн. Тэгээд энийг яг иймэрхүү ийм одоо грип хайгаад Монголоос би угаасаа олоогүй байхгүй юу. Тэгээд бэйсид нь болохоор яг нөгөө жоохон чанаргүй тэгээд тийм материал нь ийм лаг бат бүх биш тэгээд тийм пластик өнөр мөнөртэй байсан. Тэгээд энэ бүр яа гоё байгаас. За тэгээд энийг авсан. За миний авсан 3 дахь зүйл болохоор энэ ийм гэл. Тэгээд амар тод. Энийг болохоор бодохгүй YouTube дээр бичлэг хийх юм уу гээд тэгээд тэнцэнэ зориулаад энэ хоёр гэрлийг авсан. Тэгээд гэртээ уусрын том сетап босож чадахгүй тэд нар ч уусаа бас амар үнэтэй дээ шүү дээ. Тийм болохоор жижигхэн юм хөөрхөн гэрэл авчигээд тэгээд бас Storogоос хайжгаад авсан. Тэгээд энэ хоёр болохоор Smaltry гэдэг брендийн нэг нь 140 мянга орчим байсан. Хоёулаа нийлээд 330-аар илүү. Тийм амар хөөрхөн карман багтчихдаг ийм гэрэл амар тод. Тэгээд энд авчиргүй бас нэг юм байгаа. Тэр болохоор манай хоёр муурны нөгөө цонго дээр ингээ наачдаг муурны ор идэг байхгүй юу. Тэгээд тэр хоёр тэрэн дээр хамт унтдаг одоо амар том болсон мөртлөөсөө. Тэгээд тэр нийт 3 жил болсон амар хуучин байгаа. Тэгээд цонгоноос салгаж болохгүй. Тэгээд нэг тийм байгаа. Зургийг та идэвчд оруулчихгүй. Тэгээд та ямар юм бэ да? Баярлалаа. За ингээд миний авсан бараануудтай танилцлаа.